Сайн байцгаана уу? За, хоёр дахь өдөр эхэлсэн шүү. Хоёр дахь өдөр. За, өнөөдөр хөдлөнтэй өчтөр сайхан юм сонссон байгаа. Юу хийх гээд байгаагийнхаа утга учирыг сонссон байгаа. Харин өнөөдөр хөдлөнө. Хөдлөнө. Хөдлөнө өдөр. За, бүгдээрээ Магдгүй та оймсоо байх юм бол оймсоо тайлчаарай. Оймсоо тайлахаар бидний хөл гоё амарч үгэн те. Дандаа л оймстой гуталтай явдаг бол байгласаа бид нар чинь хөлөөрөө аливаа зүйлийг мэдрэх бас нэг мэдрэх хүн судлууд маань хөлний уланд байгаа учраас оймсоо тайлаад тэгээд оймстойгоо хийхийг биш оймсгүй хийгээрэй. За өнөөдөр босоо байрлалаас бүгдээрээ тасглаа эхлэх болно. За нөгөө юунд байхад сургуульд сурагч байхад бидрийг нөгөө бинт тамирын хичээл орохоор багш номхон гингүүт бид нар ингээ номхон зогсдөг байсан шүү дээ. Яг тэр шиг бүгдээрээ одоо гоё номхон зогсчээ. Номхон зогсохоор яадаг вэ гэхээр бүх биений булчин шүрмсүүд чинь ингээд ажиллаж сэрж эхэлдэг те. Та нар одоо ажиглаад үзээрэй номхон зогсоод. За тэгээ номхон зогсоход бид нар нөгөө нэг номхон гэхээр ингээд зогсчдаг те. Тэгэхээр бидний хүзүү маань жоохон хоошоо гидээ өгч байгааз тэрийг амраахын тулд жоохон эрүүг хоолоо руугаа ойртуулж өгнө гэсэн үг. Тэгэхэр чинь яг нуруу чинь ингээд толгойн өрөө руугаа цих болж өгч байгаа. Энийг ажиглаарай. Яг ингээ бүгдээрээ тэгвэл номхон зогсцгоё. За та номхон зогссон хിവэрэ намайг сонсоорой. За матрасныхаа эсвэл алчуур байгаа. Тэгээд ирж зогсоод тэгээд сайхан номхон зогсоод тайвшрын чинь. За магадгүй та одоо юу жоохон ингээд өөр юм бодогдоод одоо яах вэ гэж бодож байгаа юм бол нүдэн амжиж болно. Тэгээд нүдэн амжаад өөрийнхөө амьсгалыг сайхан ажиглаад үзээрэй. За нэг сайхан гүнзгий амьсгал авчи бүгдээрээ. За харцаа тогтоогоод нүдэнаад. За ёгийн тасгал хөдөлгөөний хийхэд харц тогтооно гэдэг үг их чухал байдаг. Харц буюу дришти гэж ярьдаг. Дриштигээ тогтоогоод өгөхөр хүний сэтгэл санаа сайхан тайвшраад тэгээд хүний сэтгэл тэр оюун бодол төвлөрөл нэгэн үзүүрт чиглэдэг учраас бүгдээрээ сайхан харцыг тогтоогоод эсвэл нүдэн амж болон зогсож байгаа үед тэгээд өөрөө өөрийгөө ажиглаад нэг хоромч гэсэн юу хийх гэж байгаа блэ? Хийх гэж байгаа зүйлийнхаа өмнөхөн нэг сайхан өөрийгөө ажиглаад тайвшир зогсъё. За. Йогийн байрлалыг хийхэд йогийн дасгал хөдөлгөөнийг хийхэд хүн өөрөө өөрийгөө маш сайхан сонсож хийх хэрэгтэй. Ер нь их тийм хурдан темптэй юм хийхгүй, тийм болохоор өөрөө өөрийгөө сонсоод өөрийнхөө тэр бие махбодыг бодийн яг тэр байгаа чигээр нь тааруулж хийхийг хичээнэ. Тэгээ бас өөрөө өөрийгөө шүүмжлэхгүй, өөрийгөө бусдтай харьцуулахгүй, таавал ерөөсөө дахин давтагдчихгүй цорын ганц ийм мах бодгол учраас та өөрөө өөрийгөө сайн сонсоорой, өөрийгөө хүндлээрэй. Тэгээ магадгүй та ямарваа нэг зүйлийг байрлалыг хийж чадахгүй бол заавал тэрийг хийх гэж өөрийгөө бити шахаарай. За бүгдээрээ дахиад нэг гүнзгий амьсгал аваад гаргая. За бас йогийн дасгалыг хийхдээ аль болох хамраа сайхан цэвэрлээд хамраараа амьсгал аваад амьсгал гаргаж явах юм бол илүү сайн. Гэхдээ хүний бие янз бүр байдаг учраас нэг өдөр таны хамар бит өрцөн байлаа гэхэд магадгүй та амар амьсгалж болно. Гэхдээ аль болох тэр хамраар амьсгалахыг ирмэлцэн гэсэн үг. Тэр өөрийгөө сайн сонсоод хамраар амьсгалахыг ирмэлцээрэй. За, тайвшрий. За, бүгдээрээ одоо айж уух нүдэн нээж агаад. За, одоо дасгалаа эхлэхийн өмнө хэрвээ та жирэмсэн, за эсвэл та жоохон илүүдэлж интэй те, тэгээд ташаа нуруугаар нилэн чилж өвдөд байдаг болвол ингээд хөлөө ямар ч хэсэн нийлүүлээ зогсоход нэг тийм жоохон тааламжгүй сая санагдсан байх юм бол хөлөндөө мөрний хэмжээний зайтай зогсоорой.
жирэмсэн хүн бол ерөөсөө дасгалыг дандаа мөрний хэмжээний зайтай хийдэг. Хүүхдтэй хөрхөн хүүхдтэй ингээд зай гаргаж өгөөд тэр ташаад гоё эвтэйхэн байх үднээс дандаа хөлтөө мөрний хэмжээнээс бараг том зай авсан ч болно. За бүгдээрээ дасглаа эхлэе. А нарны мөргөл А хувилбар явах гэж байна. Мөрөө доошлуулангаа, мөрийг доошлуулангаа гараад ийш нүргэж өгнө. Амсгал авлаа. Амсгал гарахтаа өвдгөө нуулаад, гизээ гуян дээр хоёр гараа хөлнийхөө хоёр талд тавьчий. Одоо амсгал авахтаа урагшаагаа хавлаа. Амсгал гарахтаа хоошоогоо дөрвөн хөллөө хөөп. Хөөп. Ширээ байдал дээр ирнэ. За яг ширээ шиг дөрвөн мөчт маань доошоогоо 90 градус өнцөг үүсгээд нуруу маань яг ширээ шиг тэгшхэн болж өгч байгаа тийм ээ. Одоо амьсгал аваад урагшаагаа харж өгнө. Маш сайхан хотоож өгнө. Нурууныхаа булчингуудыг сайхан идэвхжүүлээд өгзгөө сайхан ондоолгоо. Тэгээд урагшаагаа харлаа. Одоо мэдрэх юм бол нуруу маш гоё, нурууны булчингууд маш гоё идэвхжиж өгч байгаа одоо энэ үед шахагдаад. Одоо амьсгал аваад гаргын эмчээнэ барьлаа. Тайвшрий. Дахиад амьсгал авлаа. Өлмий төрөйг шигж агаад амьсгал гарахтаа хоошоогоо доош орсон нохоо. За доош орсон нохоо тэр өвдгийг нугуулж агаад эхлээд гицийг гой руу ойртуулад үг. Тэгээд дал мөрөөрөө доош нь дарж үг. Хэрвээ таны чих мөр хоёр ойртоод байх юм бол чихээ мөрнөөс зайтай толгоо үзүгээ суллаад үг. Тэгээд айчмхан өлмий дээр гарч агаад өгзгөө дээш нүргөөд үг. Тэгээд хоёр хөлийнхөө дунд харлаа. Гойныхаа дунд харлаа. Амьсгал аваад хоёр гарынхаа дунд харлаа. Хөндийгөө амьсгал гарахтаа баруун хөлөө матрасныхаа дунд, зүүн хөлөө хоёр гарынхаа дунд авчираад одоо хоёр хөлөө нийлүүллээ. Тэгээд амьсгал аваад урагшаагаа харъя. Айл бол өгзгийг дээш өргөнгөө тэгээд урагшаа хараарай. Манайхаа амьсгал авлаа. Гаргаад нүүр шилбэхөө. За одоо амьсгал аваад хөвлийгээ идэвхжүүлж агаад хоёр гараараа сунаад дээшээ өндийлөө. Амьсгал гаргаад хоёр гар зүрхний урд. За нөгөө жирэмсэнгүүд маань хөлөө салгацсан байгаа санджаагаараа тийм ээ. Би хийхдээ бол дандаа хөлөө нийлүүлж хийгээд байгаа. А жирэмсэн болоод ингээ хөлөө салгамаар санагдчих байгаа хүмүүс бол салгаад хийгээрэй. За одоо айчмхан саяныхаа нарны мөргөл А хувилбарыг хоёр удаа дахиад тавтаад хийн. Тэгэд гурван төрөг болгочихно гэсэн үг. Амьсгал аваад хоёргаар тээшээ суналаа. Гаргаад өвдгөө нуглаад гидс гуй руу хоёргаар хөлний хоёр талд амьсгал аваад урагшаагаа харлаа. Амьсгал гарахдаа ширээ байрлал руугаа өвдөглөөд ширээ байрлал дээр ирнэ. Одоо амьсгал аваад үнэ байрлал урагшаа харлаа. Үлми төрөй гიშгээд амьсгал гаргаад хоошоогоо доош харсан нохоо. За харц маань гойны дотор талд хөлөө баг зэрэг хооронд нь салгаж болно шүү манайхаа. Тэгээ амьсгал авч гаргаа, дал мөрөөрөө доош нь дарж үгий. Амьсгал аваад хоёр гарынхаа дунд тарлаа. Амьсгал гарахдаа баруун хөлөө матрасны хагуул тавьж агаад зүүн хөлөө хоёр гарынхаа дунд хоёр хөлөө нийлүүллээ. Эсвэл хоёр хөлөндөө зайтай тийм ээ. Тэгээд хөвлийгээ идэвхжүүлж агаад амьсгал аваад ийшээ өндөлөө. Амьсгал гаргаад хоёр гар зүрхний урд. За хэрэв жирэмсэн хүмүүс, даралт ихсдэг хүмүүс, жоохон зүрхний хэм алдагддаг хүмүүс байх юм бол доошоогоо тонгоохтой маш болгоомжтой дээшээ өнд. Дандаа маш айжмхан дээшээ өндийн гэсэн үг. Гарыг дээш нь өргөхөөсөө илүүтэйгээр цээжээ эхлээ төрүүлж явуулаад тэгээд гараа өргөөрэй. Тэгээд амьсгал гаргаад хоёр гар зүрхний урд. За одоо 3 дахь тойрог амьсгал аваад 2 гар дээшээ суналаа. Гаргаад өвдгөө нуглаад гиз гуй руу ойртуулад 2 гар хөлийн хоёр талд амьсгал авахдаа урагшаагаа харлаа. Амьсгал гарахдаа хойшоогоо өвдөглөөд ширээ байрлал. Амьсгал аваад хотоогоод урагшаагаа хараад үнэ байрлал. Үлмий дээрээ гიშгэж агаад амьсгал аваад хөндийгөө гаргаад хойшоогоо доош арсна хоо. Доош харсан нохоо дээр та эхлээд өвдгөө нугалж хийж болно. Ялангуяа одоо дөнгөж хийж эхэлж байгаа учраас бидний бие
халаагүй байгаа. Тийм болохоор өвдгөө нуглаад эхлээд гизээ гоёроо ортуулна. Жирэмсэн бол өвдгөө салгажгаад хөвлийгэ өвдөгний хоо дундуур хүүхдэд оруулаад өгнө гэсэн. Тэгээд амьсгал аваад одоо хоёр гарынхаа дуу тавила. Амьсгал гаргахдаа баруун хөлөө тавила, зүүн хөлөө тавила, хоёр хөлөө нийлүүллээ. Тэгээд амьсгал аваад урагшаа харлаа. Гаргаад нүрээ шилбэрүү. Аа, жумхан амьсгал аваад хоёр гар дэше суллаа. Гаргаад хоёр гар зүрхний урд тайвшрын өөрийгөө ажиглая. Амьсгалын химнэл зүрхний цохилт дөнгөж бие маань сэрж байгаа учраас та бүхэн зүгээр сайхан аажухан тайвхан хийгээд эхлээрэй. За, сүлжийн тойрог амьсгал аваад хоёр гар дэше суллаа. Гаргаад өвдгөө нуглаад гиз гоёроо хоёр гараа хөлийнхөө хоёр талд матрасн дээрээ тавиад амьсгал аваад урагшаа гаарлаа. Өгцгийг дээшлүүл ингээ урагшаа гарна гэсэн үг. Амьсгал гаргахтаа хоошоогоо хоёр өвдгөө тавиад хөп. Тэгээд ширээ барил дээрэр чин одоо үлмий дээр гიშгэж агаад амьсгал аваад урагшаа хараад хотоолоо. Гаргахтаа үлмий дээр гიშгэ хоошоогоо доош харсан нохоо. За, амьсгал аваад хоёр гарынхаа дунд харлаа. Амьсгал гаргахтаа урагшаагаа алхаад хөп. Хөп. Хоёр хөлөө нийлүүлээд эсвэл хоёр хөлөндөө зайтай. Тэгээд амьсгал аваад урагшаагаа харъя. Хөвлийгээ итгэжүүлж агаад хэрвээ та жирэмсэн бол хөвлийг итгэхгүй, хөвлийгээ сайхан суул хай тавьж агаад хотоож агаад гэсэн үг тий. Тэгээд хөл дээрээ тулаад айж өгөх өндөө. Тэгээд амьсгал гаргаад бүгдээрээ гараа суллаад тайвшрий. Нүдээ наад бие мэдрээд үзье. За, хөдөлгөөн хийж эхлэхдээ бидний булчин шүрмэс айхтар сэрээгүй байдаг учраас эхлээд маш сайхан ааж ухаан хийж эхэлнэ. Тэгээд аажмаар та өөрөө өөрийгөө сонсоод таны булчин шүрмэс ингээд сэрээд хоорондоо за одоо ингээд аюу цаашаа аюулгүй энэ булчингаа тэнийлгэж сунгаж болох юм байна гэдгийг тархинаас булчинлуу сигнал өгсөн цагт одоо бидний бие сайхан нээгдэж дэлгэрч тэгээ сайхан тасгал хийхэд илүү гоё урамтай болдог аа. Тийм болохоор аль болох өөрийгөө сонсоод баг багаар ахиулнаа гэсэн үг. За, одоо нарны мөргөл бие хөдөлбөрлөг орох гэж байна. За, нэг бол хөлөө нийлүүл зөксөд. За, эсвэл хөлөө мөрний хэмжээтэй зөксөн гэсэн байгаа тийм ээ. Хоёр гараа идэвхтэй доошоогоо сунгаж өгөөд номхон байрал дээр ирсэн байгаа. За, одоо өвдгөө нуулж агаад амьсгал аваад гараа газар шүргүүлээд сунгаад дээшлүүлнэ. Амьсгал гарахтаа хоошоо сууж өгөн сандал дээр сууж байгаа юм шиг. Тэгээд аль болох гарынхаа үзүүрээр сунаад өгзгөөрөө хоошоо сууж өгнө гэсэн үг. Сандал байрлал. За, амьсгал аваад гараараа сунлаа. Гаргаад хоёр гараа хөлний хоёр талд нүрээ шилбэрүү ойртуулж өгье. Өөтанаа санаа. Амьсгал аваад урагшаа гарлаа. Амьсгал гарахтаа хоошоо бан зорилт руу оршо одоо бүгдээрээ хөп. Хөп. За. Сунайхж байгаа юм шиг, цэргүүд сунайхж байгаа юм шиг бан зорилт орж байгаа тий. За, одоо өвдгөллөө. За, хэрвээ та жирэмсэн бол энчэнээс шууд амьсгал аваад хотоогоо урагшаагаа харна. А, зүгээр гайгүйхан шиг байх юм бол амьсгал гарах та. Хөп. Сунайгаад хөвтлээ. Бүх бие газар тавина. Одоо амьсгал аваад цээжиг дэлгээд урагшаага бужанга санаа буюу мого барилал. Бүр болмоор байх юм бол хөлөө хоошин сатар жийж агаад дээшээгээ дээш арсан нохоо барилал. Одоо өвдгөө зайчимхан сулж агаад үлми дээр гიშгэхэд хоошоогоо доош арсан барилал. Зүүн хөлөө матрасныхаа дунд тавьж агаад баруун хөлийг дээш нүргөөд хахта өвдгөө хамарлуугаа ортолно. Тэгж агаад хоёр гарынхаа дунд тавила. Магадгүй таны хөлийн чинь ирсэн байх юм бол бурш нь алхуулаад хөлнийхөө хоёр одоо бишээ хоёр гарынхаа дунд тавьчаа тавьчихна. Тэг хойшоогоо харж агаад хөлөө дотор тийш нь 45 градус тавхаагаар нь яг зэрэг тавина. Хүмүүсийн тавхаа нь яг ингээд хойтлынхоо одоо гадна талынхаа энэ тавхаа байлаа гэж ботоод гадна талын ингээд
эд ичдэг байх шүү. Яг тэр гадна талынхаа ирмэгээр сайтар гიშгэж өгнө гэсэн үг. Одоо харж байна уу тийшээгээд. За тэгээд хоёр гараа ташаан дээр тавиад амьсгал аваад айжим хөндөлөө. Уртлын өвдөг нугларсан байгаа. Хойдлын өвдөг тэгширсэн байгаа. Ингээд хоёр гар дэше сунлаа. Хөп дайчин нэг байрлал. Тэгээд доошоо айжим хон сууж үг энд чэнэ. Нэг амьсгал барий бүгдээрээ. Амьсгалаа ажиглаад ердийн гүнзгий амьсгал аваад гаргая. За дахиад амьсгал аваад гаргахдаа хоёр гараа газар тавья. Айжимхан амьсгал аваад хөлөө хоошинд бан зорил руу орлоо. Амьсгал гаргахдаа өвдөглөөд эсвэл та ихтэй хүн байх юм бол шууд сунаад хэвлээ. Амьсгал аваад мого байрлал эсвэл хөп дээш харсан мого байрлал. За та жирэмсэн хүн байх юм бол мого байрлал хийхгүй шүү. Өвдгөлж огоод өлмий дээрээ гიშгээд хоошоогоо доош харсан нохо. Одоо баруун хөлөө матрасныхаа эсвэл давныхаа дунд тавиад амьсгал аваад зүүн хөлөө дэш нүргэлөө. Гарахдаа өвдгөө хамрынхаа зүр дээр авчиж байгаа. Хоёр гарынхаа дунд тавила. Хойтлын хөл 45 градус эсвэл бүр болохгүй бол хоёд бүгдээрээ өлмий дээрээ гიშгчих болно. Тэгээд хоёр гар ташаан дээр тавьж байгаа дайж хөндөлөө. Тэгээд амьсгал аваад хоёр гар дээш сунж үгүй. Гаргаад сууж үгүй. Дайч нэг байрлал. Арцэг ташааг маш сайхан одоо сэрэж өгч байгааг та нар анзарч байгаа. Амьсгал гаргаад хоёр гараа матрасн дээр тавила. Амьсгал гарахтаа хоошоогоо бан зорил. За жимхэн өвдөглөөд эсвэл доошоогоо сунагаад хөвтлээ. За одоо энэ чэнэс хүлээ сайхан жиж байгаад Тэжиг дэлгэд бужанга санаа мого байрлал. Одоо тохоо гоё ингээ хоошно. Итгэжүүлээд өгөөрэй. Амьсгал гарахтаа өвдөглөө тохоошоо. Доош харсан нохоо. Харц маад гоёны дотор талд. За амьсгал аваад хоёр гарынхаа дунд харлаа. Амьсгал гарахтаа урагшаага нэг хагаслаж алхаад хөп хоёр хөлөө нийлүүлээд одоо нөгөө гараа газар шүргүүлээд Хориг явлаа хөп. Гаргаад хоошоо сууж үгүй. Санал барил. Амьсгал аваад одоо айжинхан дэшээ сунаа. Дэшээ сунаа сунаа сунаад гаргаад хоёр гар зүрхний урд өөрийгөө ажиглая. Нүдэ ханаад амьсгалынхаа хэмнэлийг, зүрхнийхаа цохилтыг, биеийнхаа тэр бүхий л хэсгүүдийг ажиглаад үзье. Хаана юу ажиллаад, хаана юу Юу өрөж гинөө эсвэл танд таатай байна уу тэрийг ажиглаарай. Юрдийн айжимхан нүдэнэгээд тайвшрий. За одоо бүргэлжлүүлээ бүгдээрээ. А дайчин байрлалууд хийн. За матрасныхаа дунд ирж агаад одоо хөп Тэгээд хоёр хөлөө салгаад хоёр хөлнийхөө хооронд алдсан гарын хэмжээний зай авчих. За тэгж агаад амьсгал аваад одоо хоёр гараа хоёр тишн сайтар сунгаж өгнөхөө. Тэгээд баруун хөлөө баруун тишн 90 градус, зүүн хөлөө дотор тишн 45 градус. За хэрвээ та таны ард яг над шиг юм хан байх юм бол хантаа хийгээрэй. За одоо нөгөө нэг юу яа? За бүгдээрээ төр юмнуудаа бэлтчихье. За хэрвээ танд блок байх юм бол блок ашиглаж болно. Блок байхгүй бол гэртээ те сандал ийм 50 гიშгүүр юу гэдэг иймэрхүү юм ашиглаад юуныхаа нэг хөлнийхөө баруун хөлнийхөө ойролцоо авчираа тавьчих. За тэгээ нөгөө төрүүний хэлснээр алдсан гарын хэмжээний зай аваад хөлнөдөө Тэгээ баруун хөлөө 90 градус эргүүлээд зүүн хөлөө 45 градус эргүүлээд тэгээд нэг ийм блок юм уу эсвэл гიშгүүр ч юм уу сандлаа ингэж хөлнийхөө шагааны ойролцоо тавьчих баруун хөлнийхөө. Тэгээд өндөж жоод хоёр гар алдлаа. Амьсгал авч гарахтаа өвдгөө нулаад хөп. За тэгээ одоо энэ өвдгөн дээр ажиллаар хойтлынхоо өвдгийг сайхан итэхтэй тэгшлээд өгнө гэсэн үг. Тэгээ хоёр гар алдлаад баруун гарынхаа үзүүр лөө харж үгүй. За амьсгал авч гаргаад энэ чэнэ суй.
Тайчин хоёр байрлал. Одоо идэвхтэй хоёр гараараа хоёр тиш сунаад үг цээжиг дэлгэд. Доор хүл ажиллаж байгаа. Одоо амьсгал авч гаргаад баруун тохоогоо гуин дээр авчираад зүүн гараараа тойрог зураад хойдлынхаа хөлийн үзүүрээс гарныхаа үзүүр хүртэл сайхан сунаад өгөөб. Хевлийн идэвхтэй. Нэг удаа амьсгал аваад гаргая. За одоо дээдлийн хагарыг ташаан дээр авчирч тавиад тэгээд доотлийн хагарыг блокон дээрээ тавилаа. Эсвэл нөгөө сандал дээрээ тавилаа. Тэгээд одоо амьсгал авч гарахтаа өвдгөө тэгшлэн. Хөөп. За одоо болмоор арах юм бол дээшийг харж үгүй бүгдээрээ тааз руу. Тэгээ хэрвээ таны дээдлийн мөрчин унцсан байх юм бол дэдэлгэхэд айгүй тийм хэцүү байх юм бол цээжийг сайхан дэлгээд дээшийг харж үгүй. Айж хүн гараад иш нөргөөд трикона санаа. Одоо өвдөгнүүдэд ажиглаараа өвдөгнүүдэд сайхан тэгшлээд өхий хичээгээрээ манайхаа. За дээдлийн хагарыг ташаан дээрээ тавьж агаад айж хүн доошоо гарлаа. Баруун өвдөгөө нуулж агаад одоо энэ юугаа гişгүүрээ урагш нь тавиад тэгээ хан байх юм бол одоо бүгдээрээ ханлууга ойртоод үг. Тэгээд гişгүүр дээрээ өндөр тавьж агаад амсгал аваад өндөл өп хөлөө өргөөд хагасаар байрлал орчихно. За хэрэв хан байх юм бол хойтлын өргөсөн хөлөө идэвхтэй өргөж өгөөд хандаа наагаад үг. Тэгээд гараад ишин өргөе. Гарын үзүүр лөө хамж үг. Амсгал авч гаргаад энэ чэнэ тайвшри хэрэв толгоо хөдлөхгүй байх юм бол доошоо харж болно шүү манайхаа. За одоо эхний өдөр паниктжээж магадгүй тэгвэл болж байгаа буцлаа шагааныхаа дотор тал тавиад хоёр өвдөг тэгшгэн трикона санаар гоорлоо. За эн чинь бидний 30 хоногийн дараа хийж сурцсан байгаа юмыг би хийж байгаа учраас паник үүснэ, санаа зовлтгүй зүгээр л байгаа тийм яриа. За дээдлийн хагарыг ташаан дээрээ тавиад доошоо хатлаа. Өвдгөө нуулж агаад хоп өндөгөө дайчин байдал руу орлоо. За одоо хоёр хөлөө буцаагаад урагш нь хоёр тавхаага урагш нь харуулж агаад тэгээд эсрэг тал руу гай. За уучлаарай би юу ач гэсэн шүү. Микрофон маань салаад байгаа. Тэгээд би ажиглаж байхгүй бол нөгөө бичлэг маань сайн нэг удаа хийсэн чинь шал дэмий хийхээр хаа дуусгацсан байсан. За окей, үргэлжлүүлье. За одоо эсрэг тал руугаа. Хоёр гараа сунгалаа. Зүүн хөлөө зүүн тишний эвүүлээд баруун хөлөө 45 градус. Тэгээ яг одоо миний гарыг та нар харж байна уу? Хоёр гарын доор хөл маань ирэхээр тийм өргөн зай авсан байгаа тий. Тэгээ одоо хэрвээ ингээд яасан чинь ташаа чинь яаж байгаа ташаанд булчин жоохон сул байх юм бол хөлөөд чүт жоохон ойртуулчих болно шүү бас. Тэгээд аль болох энэ ташаага урагш нь харуулгыг хичээ, тий. Тэгээд хоёр гараа сунгаж агаад амьсгал авч гаргаад урагш зүүн өвдөгөө нугалж өгнө. За одоо нөгөө блоко эсвэл нөгөө гişгүүр сандлаа зүүн шагааныхаа дотор талд ингээй ойртуулад бэлдээ тавьчаараа. Амьсгал аваа нуруу үзүүрээ сунж өгье. Нуруу хүзүүрээ дээшээ сунаад хоёр гараараа итэхтэй сунж өгнө. Тэгээд харц маань зүүн гарын үзүүр дээр амьсгал авч гаргаа тайвш. За яруу таны мөр чангараад ах юм бол мөрийг сайхан сулж агараа. Сулцсныхаа дараа гараа сайхан сунгаж өгнө. Амьсгал авч гаргаад эмчээнэ барьлаа. Харц зүүн гарын үзүүр дээр явж байгаа. Одоо айж өмхөн зүүн гараа нугалж агаад тохоогоор нь гуйныхаа булчинтай хэсэг дээр тавина. Тэгээ баруун гараараа сайхан доогуура шанагтж байгаа юм шиг тойрог зураа. Сунлаа. Хойдлынхоо тавханы гадны ирмгээр сайтар гიშгэж өгжогоод өсгий рүүгээ сайтар гიშгэж өгжогоод тэгээд гараараа сайхан сунж өгөөрэ. Биеийн хажуу хэсгийг бүгднгийн сайхан сунгаж өгч юм. Одоо сайхан амьсгалаад аа уушгичин гой нээгдсэн байгаа. Тэр үед амьсгалаад байгаарэ. Хэрвээ жирэмсэн бол таны одоо хүүхд рүү маш сайхан амьсгал орж өгч байгаа. Хүүхд чинь бас маш их гайхаж байгаа. Юу хийгээд ээ наа нээж гээд. За одоо дээдлийн гарыг ташаан дээрээ тавиад аажимхан доотлоо доошоо блокон дээрээ гараа тавиад өвдөгнүүдэд тэгшилчих.
хойтлын өвдөг, уртлын өвдөг хоёулаа тэгшгэн тий. Тэгээ таны өгзөгч одоо хойшилцсан байж магадгүй. Тэгэх юм бол өгзгөө аль болох өөрийнхөө бие рүү татаад үг гэсэн үг. Тэгээд энэ дээдлийнхаа ташааг аль болох ингээ унтсан байх юм бол дээш нь хөп. Тэгээд дээш гараа өргөлөө. Гурвалжин байрлал. За одоо энэ нурууны хажуугийн булчингуудыг маш сайхан сэрэж өгч байгаа. Уушиг авч орчмын бүх булчингуудыг бас сайхан идэвхжүүлж өгч байгаа. За дээшээ харахад эвгүй байх юм бол зүгээр урагшаа гарч иж болно. Энэ хүзүү орчмоо сайн мэдрээрээ. За одоо дээдлийн гарыг ташаа нэрээ тавьж агаад доошоо хараад өвдгөө нууллаа. Блоко урагшна. Туп тавиад. За тэгээд хойтлынхоо хөлийг идэвхжүүлж өндийгөө хөп хөлөө өргөлөө. Хана байл хантаа хийгэрэй гэсэн тийм ээ. За энэ байрал маш гоё. Залхуурлыг арилгаж өгдөг. Тэгээ маш гоё тэнцвэртэй байдлыг бий болгож өгнө. За тоочод байвал зөндөө юм би. Харцаа тогтоогоод нэг газар харахыг хичээгээрэй. За дээдлийн гарыг өрхөд эвгүй болвол ташаан дээрээ тавьчих ус болно. За одоо амьсгал авч гарахдаа өвдгөө нуулж агаад хөлөө хоошоогоо зөөлхөн тавиад. Тэгээ хөл блоко буцаагаад шагааныхаа дотор талд тавиад. Гараа дэш нүргөөд гурвалжин байрлал. Дээдлийн гарыг ташаан дээрээ тавиад өвдгөө нуулж агаад одоо хөп дайчин байрлал. Хавалж гинөө. За одоо хоёр гараа ташаан дээрээ тавьж агаад нөгөө нэг блок эсвэл нөгөө юмнууда түших юмнууда урдталтаа авчираа тавьчих. За одоо тавхаага хөл маань том зай авсан байгаа тий. Тэгээд тавхаануудаа нөгөө майжиг гიშгэж байгаа юм шиг дотор тийш нь гიშгэж өгөөрэй. Хоёр тийш нь биш, дотор тийш нь тий. Тэгэхээр илүү гоё бат бөх цогсож өгч байгаа. За одоо энэчнээс хоёр гараа ташаан дээрээ тавьж агаад амсгал аа нуруу зүгээр сайхан цих болоод дээшээгээ тэмүүлж өгье. Дахиад амсгал авлаа. Гарахтаа урагшаа тонгоогоод оп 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 тонгоогоо тонгоогоод хоёр гараа нөгөө гişгүүр дээр авчираа тавьчих. За одоо амсгал аваад за би та нарт хажуу талаас харуулъя. Та нар бити хөдлөөрөө байж агаарай. Хажуу талаас харахад одоо ийм болно гэсэн үг. Айл болох нуруу маань тэгшгэн. Хэрвээ таны нуруу бүхтийгөө талах юм бол нөгөө энэ дээр тавьсан юм чинь багтж гин гэсэн үг. Тэгэхээр дараагийн удаа жоохон өндөрхийн бэлдэрэй гэсэн үг тийм ээ. За хэрвээ гайгүйхан шиг байх юм бол авсгал аваад нуруу зүгээрээ сунаад нуруугаа аль болох тэгшэн болгоно гэсэн үг. Хэрвээ таны нуруу тэгшрэхгүй байх юм бол өндөрлөлтсөн цагт ингэж тэгшэрнэ гэсэн үг тийм ээ. За хангалттай гар газар хүрээ тэгшэрч явах юм бол газар бас тавиад ийм туслах хэрэгсэлгүйгээр бас хийж болно шүү одоо. За тэгээд амсгал аваад за надад бол одоо хэрэгтэй байна. Амсгал аа нуруу зүгээр сайхан сунаад байрлаа. Амсгал гарахтаа тохоогоо нуглаад толгоогоо доош нь сул хайлаа. За одоо энэчнээс хэрвээ та жирэмсэн бол нуруу тань өвдөд байдаг бол нөгөө юм түшж байгаа зүйлээ урагшлуулж агаад тэгээд амсгал авч гарахтаа яг энэ дал мөрөө сайхан сунаад толгоос суллаад гү. Тэг хэвлэр үг амсгалаарай. Прасарита паада утана санагддаг байл. За одоо энэ чинээ сайхан амсгал авч гаргаад тайвшираад нуруугаа суллаад за одоо амсгал аваад нөгөө юруугаа харлаа. За тэгээд гараараа түшээд эсвэл нөгөө түшсэн зүйлээрээ урагшлуулаад өөрийнхөө доор тавьж агаад амсгал аа нуруу зүгээрээ сайхан сунж ширээ шиг болж ирж байгаа тийм ээ. Амсгал авч гаргаа тайвшрий. Одоо энэчнээс хоёр гараа ташаан дээрээ тавьж агаад амсгал аваад айжим хөндөгөөд хөп дээшлээ. За одоо өргөлжлүүлээ. Та нар байж агаарай. Хоёр хөлчин дэлгэрсэн байгаа тийм ээ. Дэлгэрсэн байгаа. Хоёр гараа дээш нь сунглаа. Одоо яг таны гарын дээрээс чинь ингээд татж байгаа юм шиг нөгөө нэг утсан хөглтэй дэж штэ. Тэр шиг гараараа дээшээ сунж өгнө. За гараараа дээшээ сунахтаа мөрөө сунгахгүй шүү. Мөрийг бол байлгаж гээ, тийм ээ. Тэгэхгүй бол таны гараа чинь тэр чигээр сунгах юм бол дээд мөчөд чи ямар ч ажиллагаагүй болчих. Тэр мөрөө сайхан сунгаж аваад
тийшээ гар суунд сумна гэсэн үг. Тэгээд хөлнийхөө булчин ашиглаад хөлөө ойртуулад хоёр өсгийгөө ташааны хэмжээний зайтай болгоод тавьчих. Хоёр тавхаа маань гадна тийшээ гişигцэн байгаа. Тэгээд амьсгал авч гарахдаа доошоо сууж өгнө. Оп. Суугаад за хэрвээ зарим нэгэн сууж чадахгүй маш ивгүй байсан бол нөгөө түштэг юм дээрээ сууна гэсэн үг. Тэгээд хоёр гараа зүрхнийхөө ор тавьчираад хэрвээ таны цагаамах иргэдэг ойрд юу нэг суугаараа гайгүй хүн шиг таны ташаа сайхан сул те онгорхоо нээлттэй байх юм бол шууд доошоо сууж болно. Тэгээд амьсгал аа нуруу зүгээрээ дэшээ сунаад малла санаа буюу титэн байрал дээрээ тайвшрий. Харцаа хамрынхаа үзүүр дээр эсвэл алдсан гарынхаа үзүүр лө хараад эсвэл бүрнүүтэй амжвал. Тэгээд хөвлөр үгээ сайхан амсгалаа. Өөрөө өөрийгөө ажиглая. Айж амхан. Гүнзгий амсгал аваад гаргаж үү. Илүү амсгал авснаасаа илүү удаанаар. За нүдэн нэгэд гараа суллаа. Одоо бүгдээрээ матрасныхаа голд суугаад хөлөө жийгээд тэгээд хоошоогоо гараа урагшин сунгаж агаад хоошоогоо дэше харж хэвтээд 3 шир бүгдээр маш сайхан нүгэн буруу аж доошоо хөлөөж ийн. Тэ дэшийг гараа сунгаад. Амсгал авч гараад. Одоо таны бүслэгийн нуруу уут хэсэгч нь хотойцсон байгаа тийм ээ. Тэнгүүт яг тэр хойтлогоо нуруу матрас руугаа наагаад. За жирэмсэн бол хийгээд хэрэггүй. Хөвлийгээ сайхан сулл орхиж байгаа. За одоо айж юм гараа доошо буулгаад нур. Танд блок байгаа бол нэг блоко хөлнийхөө хоёр хөлнийхөө дунд одоо яг ийм хэмжээтэйгээр нь тавиад хөндлөнгөөр нь тавиад гэсэн үг. Тэгээд нөгөө блоко гойныхаа завсар авчруулаад ингээд хийгээрээ. За хэрвээ танд блок байхгүй байх юм бол нэг номоо гуйныхаа завсар хавчуулчих. Тэгээд ном байвал гуйныхаа завсар. За нөгөө иймэрхүү юу байх юм бол за энэ хэрэггүй дээ. Хоёр хөлнийхөө хооронд ташааны хэмжээний зай аваад тэгээд ямар нэг зүйл гуйндаа уулын хавчуулчихвал их зүгээр. За хэрвээ танд хавчуулах зүйл өнөөдөр байхгүй байх. Аль болох гуй ойртуулж байгаа юм шиг итгэжүүлж өгөөрэй. За тэгээ хэрвээ таны өвддөггүй байх юм бол хөлөө хэрвээ таны хөл өвддөг байх юм бол баг зэргийн зайтай ийм тав хэвтэд миний хувьд бол өвддөг учраас би хөлөө өвдсгэндээ ойртуулчихъя. За одоо бүгдээрээ гүүр барилгал хийх гэж байна. Амьсгал аваад өвцгөө дэш нүргэж гүн. Хөп. За одоо нэг зүйлийг анзаараарай. Тэгээд дэшийгэ өндийн. Болмоор байх юм бол хоёр гараа чагтлаад өвцгөө дэш нүргөөд гүн. Тэгээд амьсгал авч гаргаад ердийн амьсгалаараа айл болох амьсгал аваад цээжиг дэш нь өндөр түргөө ирүүлгөө ойртуулад өгн. Тэгээд амьсгал гаргаад байрлаа.
Тайжуухан амьсгал гаргаад буцаагаад буулгая. Тайвшрий. За хэрвээ танд уяа байх юм бол одоо дахиад хоёр дахь тойргоо хийх гэж байна. Уяага хөлнийхөө урдуур нь те энэ нөгөө нэг шагааныхаа урдуур ингэж явуулаад өөртөө бэлтчих. Тэгээд таны гар сая чагтлагдчих хүрхгүй байсан бол ярьж агаад амьсгал агаад үгцээ өргөлөө хоёр дахь тойрог. За одоо нөгөө уянаас хам хүчээрээ татахгүй шүү. Хөнхөн татж байгаа. Тэгээд өгзгөө дэш нь өргөн. Аа, чим хаймсгал гаргаад буулглаа тайвшрий. За одоо локнуудад тэгээд дэш хараад хоёр амьсгал амрыг. За үргэлжлүүлээд бүгдээрээ заагаас байрлал хийн. Тохоогоор өндийгөөд тохоогоор өндийж агаад одоо юу яа? Нуруугаараа хоттой тоогоод хөп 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 хоттоогоод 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 тэгээ толгооныхоо оройг газар тав. Тэгээ хүлээ сайхан чийгээд хоёр гараа дээш нь өргөч. За хоёр гараа дээш нь өргөхөд хэцүү байх юм бол газар туртгуулж агаад цээжийг аль болох дээш нь өргөөд өгөр. Цээжийг маш сайхан нээж өгч байгаа. За жирэмсэн бол энэ тасгалыг хийхгүй шүү нэрэ. За би ер нь жирэмсний тасгалаа ерөөсөө яаралтай оруулж үгүй. Жирэмсэнгүүдтэйгээ. За ажим хүн боллоо. Буцаад толгоогоо өндийлгэж жоод за тавиад тайвшрий. За дахиад хоёр амьсгал амрыг. Амрах үед өөрийгөө сайхан ажиглаад аваарэ. Яг миний биеийн хаана ямар мэдрэмж үүсэж байна гэдгийг маш сайхан ажиглаад авах хэрэгтэй. За одоо хоёр хөлөө нийлүүлж байгаа доошоо жийж өгнө. Тэгээд хоёр гараараа дээшээ толгооноосоо дээшээ сайхан сунгаад өглөө босохдоо хүмүүс сүнээдэг шүү дээ. Яг тэр шиг сайхан сүнээгээ дээшээ. Амьсгал гаргахдаа хөв гараа ургашна. Яа амьсгал гараа буцлаа. Дахиад амьсгал аваад хөв амьсгал гараад буцлаа. Та амьсгал аваад гарахдаа хөв үндийгөө суун гэсэн үг. За үргэлжлүүлээд бүгдээрээ одоо нуруу сая нурууныхаа булчингуудыг нилээ идэвхжүүлж өгсөн бол одоо эсрэгээр нь гой сунгаж үгүй. За үндийг суусан бол одоо хоёр гараа өгзөгнийхөө хоёр талд тавьжгаад хоёр хөлөө жийгээд тэгээд амьсгал аваад нуруу зүгээр дэше сунж үгүй. За ингээд сунах гэсэн чи маш эвгүй байх юм бол хоёр гараа жоохон хойхон тавиад амьсгал аваад цээжиг дэлгээ дэшегээ сунж бол. Дандаа санаа гэдэг байрлал байгаа. Харахад их амархан юм шиг мөртлөөс энэ бас бидний бүх булчингуудыг сайхан сэрэж өгнө. Айл болох одоо өвдгөө тэгшлээд хоошоогоо мат доошоогоо матрас руугаа дараад үг. Шилбэрээ гуяараа доошоо матрас руу дараад үг. Тэгээд толгой оройгоор дээшээ сунаад үг. За амьсгал гаргаад тайвш. Одоо баруун хөлөө нуглаад гуйныхаа дотор талд тавилаа. Тэгээд хоёр нөгөө суудлынхаа хасыг мэдэрч агаад суудлынхаа хасыг хойшлуулаад хөп. За тэгээд нөгөө уяагаараа хөлнийхөө эрхийн хурууны товгоряс чигчийн хурууны товгор ясан дээр тааруулаад тэгээ уяага барьлаа. За энэ маань сайхан нурууны мэдрэлийг юу тайвшруулдаг. Тэгээд айгүй олон гоё юутай үйлдэлтэй тасгал байгаа. Жануш шиса санаа гэдэг. За одоо амьсгал аваа нуруу үзүүрээ сайхан сунаад амьсгал гарахдаа
өвдөг өөрлөг ээтэл гэж жагаад баг баг багаар урагшлуул юм. За энэ үед хүмүүс нуруу бүхтээдэг. Нуруу бүхтээгөөд тэгээд ингээд юунаасаа татаад байдаг. Хэрвээ ингэж яах юм бол хамгийн түрүүнд таны хийх ажил бол нуруу үзүүгээрээ сайхан сунаад нуруугаа тэгшлэх байгаа шүү. За жирэмсэн хүн байх юм бол жирэмсэн хүн урагшаа тонгоохгүй, жирэмсэн хүн яг эмчээний ирээл тэгээл өөрийгөө итгэвчүүлээд ингээд барихад яг болно гэсэн үг. За хэрвээ гайгүйхан шиг байх юм бол юунаасаа уяанаасаа л авах шиг барьж агаад амьсгал авч гаргаад урагшаа бүр болмоор ах юм бол хөлнийхөө улнаас барьж болно тий. Тэгээд амьсгал авч гаргаад толгоо хүзүүгээрээ сунж өгөөрэй урагшаа. Тэгээ хөлөө жийж өгөөрэй. Өвдгөө тгшлээд сайтар идэвхтэйгээр өөрөө өөрийгөө тохоогоо хөл рүүгээ ингэж дотогшно нугалж агаад тэгээ өөрөө өөрийгөө урагшлуулна гэсэн үг. За хоёр амьсгал байрыг бүгдээрээ эмчэнэ. Одоо яг бидний булчингууд эмчтэй яагаад намайг татаад байна гэд хөлний арын булчингууд одоо сэрж өгч байгаа. Намаг одоо татж байгаа таслах байгаа юм шүүс гэдэг ингээ хоорондоо ярьж байгаа. Тэгээд яг тэр булчингийн чинь өөрийнх нь тэр нөгөө өөрийгөө хамгаалах юу н тархируу сигнал өгөөд тэгээд тарих буцаагаад булчин руу. За чи наад чинь хэрвээ чиний амьсгал чигэд байх юм бол оо чиний амьсгал чинь чигэд байна. Ямар ч юм аюулгүй юм шүү гэдэг сигналыг өхөн өнгөт булчин гой сундаг байгаа. Тэгэхээр сайхан тайвшираад яг энчэнэ дахиад нэг гүнзгий амьсгал аваад. За одоо буцлаа. Хөнхөн зөөлхөн буцаад баруун хөлөө чийгээд баруун хөл дээр уяагад харуулад зүүн хөлөө нуралчи. За тэгээд амьсгалаа нуруу үзүүгээрээ сайхан сунаад за жирэмсэн болвол те эсвэл нуруу яг ингээд одоо айхтар өвдөд байгаа эсвэл хөлний арын булчин шүрмэс нилэн одоо хатуу хүмүүс байх юм бол яг энэ чинь өөрийгөө нуруугаа хамгийн гол нь бүхтээлэхгүйгээр гой цих тэгшгэн болгочоод өөрийгөө энчэнэ байлгана гэсэн үг. Барина гэсэн үг. Тэнгүүд чинь нөгөө төрөүний ярьснаар булчингууд чинь гой итгэвчээд тэгээд сэрж өгнө гэсэн үг. Сэтэлчэж өгнө гэсэн үг. За хэрвээ гайгүй болмоор ах юм бол амьсгал авч гаргаад өөрийгөө урагшна. Хөөб. Яг одоо тохоо маань одоо урдаас арах юм бол ингэж татахгүйгээр ингэж татаж өөрийгөө урагшна татаарай. За амьсгал авч гаргаад урагшаа. За өнөөдөртөө ерөнхийдөө ингэ заа чин цааш цаашид яг энэ байрлуудаа би задлаад заах учраас та бүхэн санаа зовтолгүй зүгээр дагаад хийгээд аваарай. Дахиад нэг өрдийн гүнзгий амьсгал аваад гаргая. За жоохон буцлаа. Зөөлхөн буцаад задах хоёр хөл дээр паши матана санаа гэдэг байрлах юм. За хоёр хөлөө нийлүүлж агаад чигчээ урууныхын товгор ясан дээр уяага та тойрог тохируулаад за тий уяага нөгөө ингэж авч агаал маа гэл ингээд өөрийгөө амар хүчэлдэг шүү хүмүүс тийхгүй те уяага хөнгөн бариад зөөлхөн ахиулж өгнө. Тэ ахиулж агаад яг нөгөө нуруу бүхтих гээд байгаа үе дээр нь барьж агаад тэгээ нуруугаа сайхан сунгаж өгнө биш ээ. Дээшээгээ тэнийлгэж өгнө. Тэгээд амьсгал авч гаргаа тайвшри. Жирэмсэн хүн бол яг ингээл түрүүний дандаа санаагийн байрлал шиг ингээ барьж ахтал хангалттай. За хэрэв урагшаага явах боломжтой хүмүүс байх юм бол амьсгал авч гаргаад өөрийгөө урагшна. Баг багаар явуул. Бүр болмоор ах юм бол хөлийнхөө орхийн хуруунаас 7 уур хуруу дунд хуруу хоёроо нийлүүлж агаад гогцоолдоод тэгээд амьсгал авч гарахтаа өөрийгөө урагшна явуулна гэсэн үг. Хэрвээ та урагшаа ингэж болсон чинь таны амьсгал хаагдаад үрц чинь нэг тийм өвгөө болоод татаад тэгээд тийм таагүй байх юм бол хэрэв таны гар хангалттай ингэ хуржээсэн ч гэсэн уяанаасаа бариад тэгээд цээжиг дэлгээд амьсгалаарай. Нөгөө амьсгалтай холбоотой байдаг. А болмоор амьсгал нь ингэж игдэрсэн хүмүүс байх юм бол өөрийгөө урагшин татчих болно гэсэн үг. За сүлжүүд гүнзгий сайхан амьсгал аваа. Гаргаад урагшаа.
ухамсал аваад айжим хөндөлөө тайвшир. За одоо ингэ баруун өвдгөө өөрлөгөө маш сайхан идэвхтэй нуулж байгаа. Тэрч үл хөвлий цэж рүүгээ сайхан нийлүүлээ. Тэгээ сайхан өвдгөө тэврээд. За тэгээд зүүн хөлнийхөө гуйг давуулаад тавьчихна. За одоо энэ чэнээс амьсгал аваад баруун гараа дэш нүргэлөө. Тэгээд амьсгал гарахтаа хоош нь давуулаад тавь. Дахиад амьсгал авахтаа зүүн гараа дэш нүргэе. Сайтар өргөөр хажуудлынхаа булчингуудыг сайхан нээгээд сунгаад тэгээд гараа дэш нь зүүн гараа өргөж аваад мушкад гойныхаа гадна талд оруулаад тавьчихна. Тэгээд амьсгал аваад нуруу зүгрээ дэшээ сунж өгнө. Гаргаад хоошоо гарч үгүй. За ингээ хоошоо харах гэсэн чинь хоошоо харахгүй байх юм бол мушгирч өгч чадахгүй байх юм бол энийг жимсэн хүн хийхгүй шүү нэрэ. За тэгээд зүгээр хажуу тишээгээ харчихад болно. Тэгээ сайхан энэ чинь 3 амьсгал аваад гаргая. За Мачандра санад байрлал маань нурууны мэдрэлүүдийг маш сайхан суллаж өгч байгаа. Тэгээд хөвлий дотор байгаа бүх организмыг сайхан идэвхжүүл сэрэж бас ингэж шахаж шахалт үзүүлснээр тэр дотор байгаа янз бүрийн утцсан байсан юмнуудыг сайхан зайлуулж хөн гэсүг. За тайвшрээ буцлаа. Хөлөө жигээ. Одоо эсрэг талынхаа зүүн хөлийг өөрлөгөө. Идэвхтэй сайхан тэрээ хоп тэрээ тав. За тэгээд нуруу зүгээрээ сайхан сунаад өвдгөө тэрээ. Тэгээд баруун хөлнийхөө гадна талд давуулж тавиад зүүн гараа дэш нүргэлөө. Гаргаад хоош нь тавь. Тэгээд амьсгал аваад баруун гараа дэш нүргэлөө. Сайтар өргөөрөө, идэвхтэй өргөөрөө. Гаргаад тохоогийн гойныхаа гадна талд тавьчираад тэгээд гараа идэвхтэй. Гараа зүр сул аяхгүйгээр идэвхжүүлээд өгөөрөө. Тэгэх юм бол илүү би цахаасаа эхлээд өөрийгөө идэвхжүүлж хүрнэ гэсэн үг. За амьсгал аваа нуруу зүгрээ сайхан сунаад гаргаад хоош өгөө. Амьсгал аваад гаргая. За энэ чинь өөрийнхөө амьсгалыг ажиглаад амьсгал гой чигэд байх хэрэгтэй тий. Хэрэв амьсгал хаагдах юм бол хаана хаагдсан тэр цэг дээр буцна гэсэн үг бие. А болмоор байх юм бол аль болох энэ мөрийг хоош нь дэлгээд байна гэсэн үг. Тэгээ хоош нь гарч байгаа. Жисэн хөлөө итэхтэй. За амьсгал гаргаад буцлаа. Гараа хөлөө суллаа. Хөлөө чийж үү. За одоо аажмхан хөлөө чийгээд одоо бүгдээрээ шавасана буюу хамгийн сүүлийнхаа байрал руу орох гэж байна. Хоёр хөлийнхөө өсгийг матрасныхаа хоёр зах дээр авчирч тавиад чихчи хуруунуудын хоёр тиш нь сул тавьчих. Тэгээд гараараа урагшаага сунаад нуруугаа хоошоогоо бүхтийлгэдэг. За ингэж бүхтийлгэж яваад одоо хоошоогоо хөвтөн. Аль болох матрасны дээрээ тавиад скотч нааж байгаа юм шиг нэг нэгээр нь газар тавиад. Тэгээд хамгийн сүүлд нь хоёр гараа алдлаа толгойнхоо ард тавьж агаад толгоёо өргөөд хүзүүгээ гоо сунгаж. Яг хүзүүгээ сунж байгаа нь мэдрэгдэнэ. Тэгээд амьсгал гаргаад хошоогоо толгоёо тавилаа. Одоо хоёр гараараа дээш нь алгын дээш нь харуулад сунгаад бие хаа дагуу тавьчих. Тэгээд амьсгал авч гаргаад бүх биеэ суллаа. За энэ хүү байрлалын маань шавасана гэдэг. За орчуулах юм бол цогцос гэсэн утгатай байрлал байгаа. За ер нь бол гүн амралтанд ордог байрлал. За мөрийг сайхан суллаа. Хөлөө суллаа. Айж жоохон нүдээ ажиглая. Айсан нүдээ зөөлхөн хөнхөө анаад. Хоёр сормоос нийлхийн төдөд зохиг суллаад өгөхөөр хөмсг маань сайхан суларч өгдөг. За ингээм хөмсг сулраад өгөхөөр дух, магне, толгой ингээ сайхан суларч байгаа мэдрэгдэнэ. За одоо сайхан хамраа сартаа алгаж агаад нэг амьсгал аваад гаргая. За одоо таны хоёр дээд тод шүд чинь суудсан байж магадгүй. Тэгэх юм бол шүдэндээ цай гаргаад уруула нээгээд
зөөлхөн жимийцэн мэс уруулаад зай гаргаж өгөөд хилээ тагнаандаа хүргээд тэгээд доотлийнхаа уруулыг гой суллаад доотлийн уруул ирүү зажлуур болчихгоо бүгднгийн сайхан суллаад за ингээд доотлийн ирүү сулраад өгөхөөр доошоо хоолой болчихсон тэгээд сайнны цэж ийм мөр за тэгээд гар бугалга тохой шоо гарын алга бүхэлдээ сайхан сулраад гээд айчим өөрийнхөө хөвлий дотор эргэтнээ мэдрээд магадгүй та жирэмсэн бол хөвлийд хөдөлж байгаа хөөрхөн хүүхдээ мэдрээд хөвлий рүү амсгалж өөрөө бусд нь болохоор хөвлийд байгаа бүхий л ямар юу танд яг одоогоор мэдрэгдэж байна тэдгээр мэдрэмжүүдийг ажиглаад доошогоо арцэг ташаа хөл гой өвдөг шилэг шагаа хөлийн ул бидний бүх мэдрэлүүд байж идэг хөлийн улаа сайхан мэдрээд бүгдийн сайхан суллаад айжмар өөрийнхөө бодлыг ажиглаарай та өөрөө юу бодож байна магадгүй та өөрийгөө жоохон сөрөг талаас нь хараад байгаа бол тэрийгээ зүгээр тайвшруулаад зүгээр өөрийгөө байгаа чиг нь хүлээж аваад тайвшр. Энэ бол одоо таны асуудал биш. Магадгүй та өөр хэнийг нэг бодоод байх юм бол багас тэр бодлыг ажиглаад зөнгөөр нь орхиж байгаа. Тэгээд тайвшр. Бас таны асуудал биш. За ингээд өөрийнхөө бодлоодыг зөнгөөр нь хаяад эхлэхээр таны төв мэдрэлийн систем бодол, санаа, сэтгэл, оюун тань амраад эхэлж байгаа. Ингээд та би сэтгэл бодлоороо гүн амралтанд орж байна гэсэн үг. За үргэлжлүүлээд та хамгийн багтаа 2 минут шава санаа дээр байхыг хичээгээрэй. Гэхдээ цаашаага 5-10 минут. За тэгээ бүр сайхан амармаар байвал илүү амарчулна. Өнөөдрийн хичээл үгээр өндөрлж байна. Үдийг хүртэл надтай хамт байсан танд маш их баярлалаа. Намасте.